Хятад улсаас орж ирдэг сүмтэй бодо 10 кг-ыг аваад угааж үзтэл шохоо шиг үүрээд унчлаа гэсэн мэдээлэл Facebook-ээр тархаад байна. 12,500 хүн шеэрхиж бусдад түгээсэн энэхүү мэдээллийн дагуу нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас 9 дүүргийн мэрэгжлийн хяналтын байцаагч нарт үүргөвч шалгалт хийлгэжээ. Дүүргийн байцаагч нар томоохон зах худалдааны төвүүдэд зарагдаж байгаа. Хятад улсаас орж ирдэг энэхүү улаан ууттай сүмтэй бодоонд дээж авч шалгалт хийсэн бөгөөд ямар нэгэн зөрчил илрээгүй байна. Яг удирдлагаас биднэрт өчтөр чиг өгсөн. Бид нөгөө одоо энэ анх энийг постлсан хүнтэй нь бол холбогдоход бичээд явуулсан хариу ирээгүй нөгөө юм. Ерөнхийдөө бид бол будаа импортлогч компаниудын эднэр маань нөгөө нэг импортын мэдээлэл авч оруулж ирдгийн. Тэгэхээр энэ импортын мэдээлэл авсан компаниудын судалгааг мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас аваад байна. Үүнээс гадна хөдөө орон нутаг аймагуд дахь мэрэгжлийн хяналтаас хилийн зарим нөгөө жижиг бомтуудаар одоо ховд дорнод гэсэн бомтуудаар будаа олж ирдэг учраас бас эднэрийн мэдээ бол биднэрт ирэх боломж одоогор муу юм. 2012 онд Хятад улсад хурамч будаа үйлдвэрлэсэн тохиолдолд гарч байсан бөгөөд тухайн үед Хятадын засгийн газраас яралтай арга хэмжээ авч байжээ. Түүнээс хойш ийм тохиолдол бүртгэгдээг байна. За хурамч будаа гэсэн мэдээллийг түгээсэн хүн олны анхаарлыг татсан хэрнээ албан ёсоор мэрэгжлийн байгууллагад хандаагүй нь өөр зорилготой байсан хэмээх хардлагыг төрүүлээд байгаа маа. Саргааруухны өмнө дохын халдвартай цус шахсан жимс манай улсад орж ирсэн байна гэх мэдээллийн дагуу мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас шалгалт хийсэн удаатай. Гэвч тэрхүү мэдээлэл худал болж тарсан. Энэ мэт баталгаагүй мэдээлэл тарааж нийгмийг цочирдуулж байгаа хэрэг цөнгө гарч байна. Тиймээс мэрэгжлийн хяналтын байцаагчид хурамч будааны талаар мэдээлэл түгээсэн хүнтэй холбогдвол тус цагаан будаанд дээж авч шинжилнэ гэлээ. Дашрын дуулахад Монгол улс цагаан будаагаа 100% гаднаас импортлдог. Энэ жилийн хувьд 20 импортын компани бүртгэгдсэн бөгөөд тэдний 13 нь Хятад улсаас будаа импортлдог гэсэн тоо байдгаа.